асуудлууд нь хэлсэх асуудлыг урд угаасаа байж байгаа. Тэгээ тэр үедээ бас юм ярьж сурцгаа. Амбатар шүү. Микрофон нэг байж сурцгаач. За. Атах атах. Минутын шинэл снал чинь за одоо. За, баяр цогт шүүнт санал байна хэлий. Бид хоёрын оюутан гэрээний талаар хоёр өөр бодолтой байт юм байна. Энэ ойлголтоо нэг тийш нь болгохын тулд олон нийтийн өмнө нээлттэй эдийн засгийн тооцооны талаар болон гэрээнд дурсан зүйл залтуудын талаар хоёулаа одоо нэг тийш нь болоо хэн буруутай гэдгийг тодорхойлъё. Тэн дээр харин хөнгөнгийн бие даасан шинжээчдийн хажуудаа бас суулгах ёстой. Ингээд энэ дээр үнэхээр Монголын ард иргэд ашиггүй гэрээ байна гэдэг нь ойлгомжтой тодорхой болох юм бол гэрээ байгуулсан хүмүүстэй хариуцлага тооцох тал дээр та надтай саналаг байна гэдэгт итгэлтэй байна. Хоёрдугаарт энэ гэрээг улсын хурал дахиж авчилцах ялангуяа хувь нийлүүлэгчдийн гэрээ авчилцахын шаардлагатай байгаа холбогдох сайдуудад дахин гэрээ хийх арбитр хууль гэж аймшигтай тэр залт байгаа. Энэ олон зүйлүүд дээр ингэж хамтран ажиллана гэдэгт би итгэлтэй байгаагаа илэрхийлье. Ингэснээр бид одоо Монголын ард иргэдийн өмнө энэ оюут болгон гэрээний талаар нэг тийш ойлголттой болно гэж бодож байна. Миний хувьд хүлээж авах гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа.